Сайдын бүрэлдэхүүнд Ер улс нь тийм төрийн юм байна. хандлага байгаа. Ерөнхий сайдын нэр дэвшүүлж байгаа засгийн газрын бүрэлдэхүүнд. За, зам тээврийн сайд, халтар сайдад одоо ойлгомжтой би Дархуул аймгаас сонгогдсон гişүү. Дархан, Сэлэнг, Орхон, Төв аймгийн нутгаар дайрч байгаа. Монгол орны одоо хамгийн гол транзит зам болох энэ Дархны зам гэж асуудал бол ерөөсөө таны чихнээс бол салахгүй шүү. Өрөөнд чи очиж сууч шүү. Энэ ажлыг дуусгуулахын тулд. Одоо энэ чуулга ингээд завсарлах бах. Явахгүй одоо ээлж тус чуулган зарлагдах юм байна лээ. Ингэхэд энэ Монгол Улсын их хурл бас энэ олон нийтэд хэрэгжих боломжтой үнэн зөв тодорхой хугацаатай төлөвлөгөө танилцуулаарай. Дархны замыг одоо хизээ дуусгах юм. Хэдэн оны хэдэн сард ямар хэмжээтэйгээр одоо бий болсон байх юм бэ гэдэг тал дээр нь хэлэхгүй бол өмнөх шиг одоо нэг тийм сонин цаг хугацааг одоо хэлэхдээ зэргийн нар дээр чи ойлгохгүй байгаа байхгүй. Мэдээж энэ бол том төсөл, том ажил, хугацаа шаарддаг нь. Энэ хугацаанд нь одоо яг үнэн зөвөр энэ олон нийтэд мэдээлэлээрээ энэ хооронд бас яаж ажиллах давхар төлөвлөгөө байгаагаа танилцуулаарай гэж таньсвшээ. Тэгээ амжилт хүсье. За, уул уурхай хүнд үйлдвэрийн сайд. За, энэ дээр бол одоо мэрэгжлийн хүнд томилж байгаа их баялагтай байгаа. Энэ дээр одоо бас л дахиад ялгаагүй Дархуул аймагт байгаа энэ Дархны хар төмөрлөгийн үйлдвэрийн зохицуулбарын одоо хөвчлөл. Энэ одоо концессийн гэрээний дүгнэх асуудлыг бол яаралтай танаас уу шаардна. Монгол Улсын ерөнхий сайд болон хэрэг эрхлэх газарт одоо би их хурлын гишүүний асуулга одоо асуулт энэ бол ойрын үед явуулчихна. Энд бэлэн байгаарай. Тэгэд энэ одоо үйлдвэр бол одоо уг нь аж үйлдвэрийн зохицуулбар болж босч ирэх юм ёстой юм байна лээ. Одоо бол зүгээр уул уурхаан ухаа зараад гаргадаг компани болоод хувирсан явж байгаа. Мөн бас ажилчид Дархны иргэдийг бас ажилуулах асуудал дээр бол ерөөсөө ухралт хийж байгаа юм л. Тэгэхээр энэ асуудлыг бол та бүхэн бас онцгой анхаараараа. Яндан сайд мөн бас би энэ салбараар Канад улсад одоо 7 жил боловсрол эзэмшсэн хүн. Оролцогч талууд, ялангуяа энэ төр засаг компаниуд иргэдийн зөв оролцоог хангах тал дээр бол та онцгой санаачлал гаргаж ажиллана шүү. Энэ дээр чинь бол одоо Монгол Улсын их хурлд уул уурхаан одоо энэ зөв оролцоог дэмжих лобби бүлэг би өөрөө санаачилж байгуулна. Өнөө таны энэ ажлыг бол сайхан дэмжиж ажилланаа. Энэний хүрээнд энэ оюуд толгоом гэрээг сайжруулах асуудлыг бас онцгой анхаарч ажиллаарай гэж үсэе. Боловсрол соёлын шинжилгээний сайд Сэдэв Сүрэн дарга. За, хамт ажиллаж байсан хүн одоо сайхан нэр дэвшээд орж ирж байгаа нь баяртай байна. Хоёрхан л асуудал байна. Боловсролын олон улсын стандартыг энэ шатны боловсрол нэвтрүүлээрэ. Бид нар хамтарч ажиллаж байх үед хийгдэжсэн Кембрижийн боловсролын стандарт гэж ерөнхий боловсролын стандартыг цааш нь үргэлжлүүлээрэ. Аймаг болгонд нэгийг хийдэг нь одоо ялангуяа Төв Сүрэн газар, Дархан, Эрдэнэ гэдэг энэ газруудад бол шинэ ийм сургуулиудыг бий болгож, жишиг бий болох хэрэгтэй байна. Хоёрдугаар нь их сургууль, судалгааны их сургууль бий болох, энэ шинжилгээний академийн энэ нэг сонин бүтцийг бас засах тал дээр бол та бүхэн бас сайн ажиллаарай гэж үсэе. Ингээд засгийн газрын нийт бий бүрэлдэхүнд амжилт хүсье. За, ойл.